Говьт аймгийн Төнгөл сум цагаан ташуу гэдэг газар 3 сарын 18-наас бас ийм одоо хуваарай одоо алт толбурлогч буюу одоо бичил уурхай эрхлэгч нинжа гэд нэрлэгддэг хүмүүс. За тэнд бол одоо ингээд металл эрхчтэй алтаа ингээд одоо хайгаад олборлоо яваад байна гэсэн мэдээлэл ирсэн. За энэний дагуу одоо сумын засаг даргаар ахлуулсан одоо ажлын хэсгийг явуулсан. Тэгээд ямар ч байсан аймгаас одоо яг тэр одоо мэдээлэл ирсэн өдөр цагдаагийн бие хөдөлгөөнийг явуулаад хамгаалтанд авсан байгаа. За хамгаалтанд авсан ч гэсэн одоо яг ингээд одоо нэг юу гэдэг хуурай өвсөнд тарьсан одоо тавьсан төмөр шиг одоо тэнд маш их хэмжээний алт гарч байна. Одоо энд одоо ерөөсөө одоо ариун одоо ийм олдж байна гэсэн тийм мэдээлэл энэ одоо баг Монгол улстай яар цацагдаад Улаанбаатараас энэ зүү хараагаас маш олон тийм нинж анар очсон л да. Тэгээ ямар ч байсан аймгийн цагдаагийн 10 хүн сумын засаг дарга сумын төрийн албаа агчд бол ямар ч байсан хамгаалаад ингээд одоо 2-3 хоног жилт нөгөө олон ирсэн нинж анар чин шүн бол бас ингээл 3-4 цагийн үед одоо 2-3 шин дараалж тайрлт хийсэн. За энэ болгон дээр нь бид хүм бас одоо арга хэмжээ аваад за хүч нэмэгдүүлсэн. А сүүлийн одоо 5 хоногийн байдлаар бол нэг ч одоо бол одоо тэр нинжа бол тухайн газар руу одоогийн байдлаар бол дайрсан юм алга байна. Тэгээ ямар ч байсан хэний ээлжинд бид нар бол энэ одоо бичлэг урхаачдыг тараах арга хэмжээ авсан. Харамсалтай нь бол бас сумын зарим одоо тийм нинжа нартай боيو бичлэг урхаал тэр одоо хууль ус алт олборлогчтой нийлсэн иргэд гэр орондоо нуух хааж одоо оргонуулах гэх зэрэгээр ийм одоо юм зүйл гарсан. Гэвч ямар ч байсан яг өнөөдрийн байдлаар бол одоо тухайн газарт одоо нэг ч одоо дайралт хийлгүй тав онцсон байж. За энэ газар нь бол Сутай хайрхнаас 25 км, за Төнгөл сумаас нэг 10 гаруй км ийм газар байгаа. Тэгээ одоогор бол нөхцөл байдал бол тогтворцсон байгаа. Сутай хайрхан бол говьтой жүдийн дэдэгөө баруун одоо монголчуудын шүтэн тим газар. А тийм учраас энэ уул руу бол одоо ягаад ч халдвахгүй энэ тал дээрсэн би аймгийн бичлэг уурхай эрхлэгчтэй хэлэхэд бол хатуухан гэлсэн. За энэ одоо Сутай хайрхан лөө одоо дайрч одоо ийшээгээ одоо бас ийм одоо та нар одоо хууль усаар ингэж одоо дайрлт хийх юм бол бүх хүчээрээ бол та нартай тэмцэн шүү гэдгийг бол тэд нарт хэлсэн байна.